Сквадр дүүргийн иргэдийн төлөөлөгчдөө хурлаан 35 төлөөлөгчтэйгээр иргэдийнхээ дуу хоолойг болон ажиллаж байна. Бид нэвтрүүлэгтээ цувралаар төлөөлөгчдөө оролцуулан тэдний хийсэн ажлыг танилцуулж байгаа билээ. Энэ удаагийн дугаарт Сквадр дүүргийн 6-р хорооноос сонгогдсон төлөөлөгчд шижээр арим тунгалаг нарыг оролцуулж байна. Сквадр дүүргийн 6-р хороон 6000 гаруй оршин суугчтай, олон улсын байгууллага, элчин сайдууд, ихтэй сургууль байрладаг нийслэл хотын оюуны цөм, төрийн бодлого гол зангиддаг төвийн хороо юм. Эндээч нийслэл орлого бүрдүүлтийн 33%-ийг Сквадр дүүрэг дангаар бүрдүүлдэг нь өндөр ачаалал үрдгийн нэг жишээ юм аа. За харамсалтай нь одоо энэ их хөрөнгийг мөнгийг цуглуулж одоо нийслэлд одоо орлого бүрдүүлж өгж байгаа боловч дүүрэгт мэн одоо бас хөрөнгө оруулах хуваарлагтаа бол маш бага хэмжээний нийт нийслэлийн хөрөнгө оруулалтын 0.3% хөрөнгө оруулалтыг Сквадр дүүрэгт нийслэлээс бид нарт хуваарлаж өгсөн байна. Ойролцоогоор 23 оны хэмжээнд 13 орчим тэрбум төгрөгийг бид нар хөрөнгө оруулалтанд хуваарлсан байгаа. За үүн дотор 6-р хороонд бид нар манай 6-р хороонд бол хамгийн гол хийгдэх ажил маань бид нар орчин үеийн одоо шаардлага хэрэгцээ хангасан гудамжнуудыг болон байр орцоодыг камержуулах ийм ажлыг нийтдээ 421 сая төгрөгийн ийм ажлыг гол нь тавьсан байгаа. 2020 оноос хойш нийслэл хот дүүргээс 221 сая төгрөгийн хөрөнгө оруулалтыг 6-р хороонд оруулжээ. Тухайлбал дээвэр засвар, дулаалах, фасадны ажил, явган хүний замын тохижуултыг өнгөрсөн онуудад хийсэн байна. Өнгөрсөн онд бол байшин оруулалтынхаа дунд одоо ногоон урлангийн хамгийн их хүн амтай байдаг. Ногоон урлангаа бол бид нэр одоо эхлээд бол мод тарьж үзсэн. Тэгээд энэ мань бол хэдий манай ингээд байшин хороолол одоо зай талбай багтаач гэсэнтэй булан тохоо олгоноо ч юм уу аль болох одоо ногоон байгууламж нэмэгдүүлэх тал дээр бол нэлээх ажиллана гэж бодож байгаа. Дээрээс нь бол манай сөөхөт бас энийг аягүй их санал тавиад байгаа. Мөн цар тахалтай үед иргэдтэйгээ ойр ажиллаж хоол хүнстэй дутагдлалд орсон хар чандах хүнгүй Ахмад наснуудтай хорооны засаг даргын хамт хурц ажиллажээ. Ковид тусаад гэртээ байгаа хүнсний тусламж шаардлагатай мөн Ахмадууд олон хүүхдтэй өрхүүтэд минь нийтдээ 500-д өрхөд хүнсний тусламж олгосон та бүхэнд баярлалаа. Сквадр дүүргийн 6-р хороон насжилт өндөртэй тэр хэрээр Эрдэнтэн Мэргэдийн амьдарч байсан соёлын түүх дурсгал бүхий байшин барилга гэхтээ иймээс дахин төлөвлөлтийн ажил энд хийгдэх юм аа. Гэхдээ Иргэдийн зүгээс хотын төвдөө түүхэн өв соёлоо энэ чигт нь хадгалж үлдэх саналыг ихээр ирүүлсэн байна. 900 айлаас бол бараг 90%-тай 90-с бараг 100% саналаа өгсөн. Тэгээ энэ санал асуулга судалгаанд байна. Одоо иргэд мэн хамгийн гол нь энэ баг тойргийн энэ байрлагыг дахин төлөвлөлтөнд оруулахдаа 6 давхраас дээш баригдахгүй байгаа чээ. Энэ хотын төвийн ААЗ иргэлийн энэ байрлалын одоо унган барилгуудыг бол унган чигээр нь авч үлдээчээ. Аа тэгээ түүх дурсгалын одоо бас манай одоо түүхэн цаг хугацаанд амьдарч ирсэн маш том том төр нийгмийн сэтгэлдэнгүүд амьдарч ирсэн. Энэ аркта одоо 3-р байр тэг 1-р байр 2-р байр одоо 24-р байруудыг энэ чигээр нь ингээ түүхэн өв талаас нь ингээ харж авч үлдээчээ гэд гисэн юм сандлуудыг өгч ийсэн. Аа хэдий бас улс орнууд бол бас яг түүхээсээ харах юм бол хотынх нь төвийнх нь одоо түүхэн байрлалууд бол бас аяилжуулч талаасаач тэр хотын өв соёл түүхээч тэр одоо бас олон зүйлийг бол илтгдэг гэдэг ийм зүйл дээр бол манай иргэд бол энэ саналаа бол ирүүлсэн байгаа. Сквадр дүүргийн хэмжээнд ерөнхий боловсролын сургуульгүй 3 хороо байдгийн нэг нь 6-р хороо юм а. Ялангуяа бага насны хүүхдийг ойр орчмын хорооны сургуульд зөөхнө. Эцэг гихэд болон бага насны хүүхдэд хүндрэлтэй. Шийдвэрлэл зохистой тулгамсан асуудлын нэг юм а. Нөгөөтэйгөр илүүдэлжингүй эрүүл Монгол хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд ерөнхий боловсролын сургуульгүй улмаас зал олдохгүй бэрхшээл үүсэж байгаа талаар хорооны засаг дарга уламжлалаа. Манай оронд зал байдгүй учраас энэ асуудал дээр бас та хоёртой хүсэлт санал хөргүүлж байна. Сургуулиудын юун дээр нөгөө албан бичгийн хөгөөд нөгөө хүсэлтүүдтэй явуулбал дүүргийн засаг дарга бүх сургуулиудтай гэрээ байгуулсан. Тэгэд хороотуудын иргэдэд зориулж заав цаг гаргах гэдэг ийм шийдвэр гаргаж байгаа. Энийг бас хэлэхэд тэгэд бид нар одоо яг эцсийн байдлаар тохироогүй байгаа. Тэгээ бидний 2-р сургууль дээр юм уу эсвэл 3-4 тийм ээ аль нэг дээр нь дүүгийнх хорооныхоо иргэдэд зориулсан цагийг бол цаашмаа гарганаа. Баг тойргийн гудамжинд хэд хэдэн ихтэй сургууль байрладаг. Иймээс залуус арктай байшинг будаж янзлах хүсэлт ирүүлснийг дэмжин янзалжээ. Тэр аркийг бол нөгөө манай хорооны иргэд бол өөрсдөө нөгөө залуучууд их саналаа тавьсан 39-р байрны аркийг. Энэ бол бас хотын соёлд бас өөрийн гэсэн өнгө төрхөө нэмсэн. Дээрээс нь одоо гинт хэрэгээс урчлан сэргүүлэхэд замын хөдөлгөөний дүрм, тэ ямар
хор өнөлтөй байдгийг бол залуучуудад буюу хүүхдүүдэд бас ойлгуулах гэж ингээд залуучууд өөрсдөө зурга сэдвээ гаргаж ингээд бодсон байгаа. Хорооны байлгыг одоо өнгөрсөн жил нийтдээ 1 тэрбум 80 сая төгрөгийн өртөгтэй улсын төсвийн хөрөнгө оруулалт шинэ байр байхад төлөвлөсөөд одоо явж байгаа бодвч нийслэлд шалгасан компаниас ямар шалтгаантай ажлаа гүйцэтгэхгүй дутуу гүйцэтгэлтэй одоо ингээд ажил нь зогссон байдлаа байж байгаа. Энэ цогцлол барилга хэрвээ баригдах юм бол манай хорооны ажлын алба цагдаа, хороодын цагдаа тэгээд өрхийн эмнэлэг гээд бүгдээ цогцоороо энэ байранд орох ёстой юм байна. За өнөөдрийн байдал дээр бол хорооны барилга маань нэг иймэрхүү шатанд явж байгаа. Батар дүүрэг ийм одоо бүх хороод төр бол ингээд нөгөө архины хамааралтай те одоо хүмүүст бол ийм бүлэг байдгийн ийм бүлэг гээд тэгээд тэрэн дээр бол одоо тэр хүмүүс манаас нэг хөөрхөн төсөл хэрэгжүүлээ. Бидэрт одоо энэ агаатай хамааралтай одоо сургалтууд хиймээр байна. Бусад хорон дээрээ бас сургалтууд хийя. Бусад бас өөртөө нэгдлэн асуудал тулгарсан байгаа тэр хүмүүстээ бид нар бол бас ингээд өөртөөхөө одоо энэ архинаас гарсан тий сайн туршлага бас ингээд түгээе гэсэн ийм саналуудыг бол ирүүлсэн. Би бол одоо энэ 6 дугаар хороотойгоо хамтраад энд нэг агийн уулзалт зохион байгуулалтын цуглаан бий болгосон. Иргэдийн төлөөлөгчдөө хамт ингээд хамтарч ажилддаг аа. Гэмтэргээс урдчлан зохицуулах зөвлөл гэж байдаг штэ. Тэгээ яагаад энийг ажлыг зохион байгуулж байгаа юм бэхээр одоо залуучууд маань нарийн тарс их уудаг, хэргэлдэг те. Энийг одоо нэг баг болгочих юмсан, эрүүл саруул амьдралд нэг айтайхан үйл гараа болоод явчих юмсан гэдэг үүднээс ийм цуглаан уулзалтыг бол хорон дээрээ иргэдийн танхим, иргэний танхимтайгаа ярилцаад тохироо дэмжиж эднэр маань ингээд ийм цуглааныг явуулдгийн.